Ахиад асад бүргүүдүн шивдүү үдсэн хором бүрийг Найруулыч нь би, ол түүн би Насты бүсэн дос гэрин шанэл хүрдэх ви Эвдрил бол кино, дүүбэл хөрүнэг Ахиад асад бүргүүдүн шивдүү үдсэн хором бүрийг Найруулыч нь би, ол түүн би Насты бүсэн дос гэрин шанэл хүрдэх ви Эвдрил бол кино, нэвтэр хитөлд Ардий аман зохол үлгэрт, итэхээ бойд Хүнлэн кинүүдээр ажиглэгч бусын туслах дүр Зохоодийг гүрнүүл, ургамал, урган нуслах бүр Романс, синетэм, драма, эсвэл аймшгий Кино үзээд ядарсан байн дуг хийгээд амсгий Үргэш гүрээ детектив, үглөө сирээ дахтив Үчин дүр үмүчий аст мэлхий шиг айтэйлхан Үдэр бүр шиндүр, үрэг рол өндөр Үхэх тухаа март өнөөдөр, маргааш амдар хүртөө Үсэн зарлгаа тоотсан нүнээс их ашиг олох ёстой Уран бүтээлийн гол дүр эсрэг бүр алах ёстой Үхээ дуусч болон нэг чиний сонголт Үргэлж өөрчлөх боломж би өмнө чинь хаалга онгоо Нөөрэг чинь орлох жүжиг чинь ямагт би Жүжигчдийн бүрэлдэхүүний жагсаалтыг харахаас өөр сонголтгүй Амьдрал бол кино, дүбл өрнийг Ахиад асад бүргүүдэн шивдүү үдсэн хором бүрийг Найруулагч нь би, ол түүн би Насты бүсэн дос гэрин шагнал хүрдэх ви Амьдрал бол кино, дүбл өрнийг Ахиад асад бүргүүдэн шивдүү үдсэн хором бүрийг Найруулагч нь би, ол түүн би Насты бүсэн дос гэрин шагнал хүрдэх ви Амьдрал кино жүжиг гэн камер цабичлэгийн тулын бургасад Антихрист түд шүнгүжигийн түдэг галын зэргэлтэй түнэр харанхуйн дунд Мухар сүсэг тэн үүчлэн ад шүгдэгрийн дүрд Муяр зурга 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 мөргөл үүлтэн Ахин түрсэн мэд мөрөө үүлтэн ахир хатуу нэгэмж Үүгэр толгой гүрсэн шиг гадны элцэг бурог бүшигт Гарал үхсай ялгаа атаач энэ арчлал биш Хараа лицэн хорфо гэрэл цүлх нь хартам их биш Хараа зүхэж хэн нэг нэг үдсэн ятрах зорилох биш Ганц л амдрын хотнаас итгэл үнэмшил горилох биш Зүүхт гэж хашиграх чимээнд бүгд сэрсэн айдас агуулан Энг тавны гүрээр хацаа туртал жисэн Хар нөмөрг араас хараад хосчирсан тэнд Бичлэгтэй хурцаг ас үнэмлэхэ үлдээсэн Амдрил бол кино дүбл өрнийг Ахиад асад бүргүүдэн шивдүү үдсэн хором бүрийг Найруулагч нь би, ол түүн би Насты бүсэн дос гэрин шагнал хүрдэх ви Амьдрал бол кино, дүбл өрнийг Ахиад асад бүргүүдэн шивдүү үдсэн хором бүрийг Найруулагч нь би, ол түүн би Насты бүсэн дос гэрин шагнал хүрдэх ви Харах хэрэгтэй Хүмүүс хэрхэн жүжигж байгааг харах хэрэгтэй Хүүхнүүд хэрхэн нүцгэж байгааг харах хэрэгтэй Хосууд хэрхэн хагцаж бас сурчирж байгааг харах хэрэгтэй Хүмүүс яаж сэргэж байгааг харж болон хурамч тачаа алдыг харин кинон дээрээс Харин хослон жаргахын хайхамжгийг хамгийн дуртай зохиол дээрээс Хамгийн үнцэнтэй зүйлийг хүүхдийн цоглон болгон харуулхад харамсах нь бүхэл хажууд нь хамт цоглог үзээ шаарлах нь Хоёр хөлний хоорондохоор Холливуудын од болсон ч хүн байна Хоёр хөлний хоорондох зүйлээрээ хорвоогоо сайлсан ч хүн байна Харуулж чадаж байгаа хүнийг хараад хараад идэн Хамгийн сүүл төрсөг дээрээ гацаж тахийг мараад идэн Жүжигчин бол жүжигчин Жинхэнэ дүрийн эзнийг одоо зүгнэлтхийн суугаа би бол үзэгчин Жаргаж байгаа хосыг хараад жаал зугаа хэдэн үгсийг жагсаалаасаа Гаргаж байгаа эгэл нэгэн шүлэгчин Амьдрал бол кино дүбл өрнийг Ахиад асад бүргүүдэн шивдүү үдсэн хором бүрийг Найруулагч нь би, ол түүн би Насты бүсэн дос гэрин шагнал хүрдэх ви Амьдрал бол кино дүбл өрнийг Ахиад асад бүргүүдэн шивдүү үдсэн хором бүрийг Найруулагч нь би, ол түүн би Насты бүсэн дос гэрин шагнал хүрдэх ви